Би эхлээд шээсийг чинь улаан болгоно, битгий айгаарай. Дараа нь нэлгийг чинь цэвэрлэнэ. Үнэр маань ширүүнч гэдсэн дотор чинь байгаа хорхой шавжийг намдарна. Гаднаасаа мод шиг харагддаг ч дотроо бол аюултай эсүүдтэй тэмцдэг баатар. Би гэдсэнд чинь ажиллах бактериудын аримтай. Хоолыг чинь задалж өгнө. Тэгэхээр гэдэс чинь хийд үрж хөөхгүй. Би тахиа. Намайг идэж булчингаа тэжээ. Үгүй бол би чинь өөрийнхөө нөөцийг идэж эхэлнэ. Шүдэнд чинь тээглэх нь би. Гэхдээ аман доторх эвгүй үнрийг чинь дарж өгнө. Та маань мэдж байгаа биз? Дараагийн part хүлээж байгаа бол дагаарай. Дагахгүй бол манай ахлагч Саримс чамайг олно шүү.